Сайн та сайн байна уу? За, цонхон талаас А, Б вариант болоод суучих. Ширээн дээр байгаа илүү дутуу юмнуудаа бүгдийн далд хийгээд ганц гол цаас гаргаад суу. Математикийн шалгалт авна. Хуусан хүүхдээ хөөж гаргана. Өө, энэ хойгуур яриад байгаа хүмүүс жоохон чимээгүй болчооч юу. Багш энэ ч юм яриад штэ. Ямар ядаргаатай юм бэ та нар чи? Би бас хичээл хичээлээ хийвэр шүү. Давэж вэж дахиад нэг уншаад. Бороо орж байхад Туяа замын хажуугаар алхаж байв. Тэрний хажуугаар нь өнгөрсөн машин ус цацхад хиймэл сормуус нь баруун хойд зүгт үсрэв. Сормуусны хурдыг ол. Шааша, физик ийм тэнэг хичээл багш сонсоод байна шүү дээ. Өө, энэ м хулгайчийг хардаа, хичээлдээ яваагүй шүү дээ. Хоош. Хой. Бос, чи хичээлдээ яв. За, өчигдөр яагаад хичээл тасалсан бэ? Багшаа, өчигдөр харин нөгөө эмээгийн бие өвдөв. Тэгээ надаас өөр хар хүн байдгүй. Хичээлдээ ирч чаддаг. Аа, тэгж худлаа шаахгүй.